За, бэлэн үү? Ямар бэлдсэн юм? Мишель Амазонкоос хүссэн юм аавна. За, hi guys. Энд Гүн болд байна. Энэ манай дүү байна. Бэлгүүн. Би ингээд skin care makeup-ны юмнууд таалгуулна. Оноог нь тооцож байгаа. Тэгээд хамгийн их оноотой хоёцсонд нь 20 к. Болж байна хоёроо. Эсвэл цуг ажиллаа да. За, миний одоо мэдгэвчлээ чийгшүүлэгч тос байна, sunscreen байна, toner байна, пудр байна. Тэгэхээр Миний хувьд бас саван байна. Тэгээ болоо. Шүдний ёо байна. Бүжиглэн байсан. Уруул өнгөлөгч юм уу? Ийм Уруул өнгөлөгч. Ийм тоо. Тийм тийм оруулдаг юм чинь. За. Би бичсэн. За, үнэртэж болно. Бараг бичсэн юм уу? Байж үзэж болно. Би ерөөсөө мэдэхгүй. Өмөөгөөс эмэгтэй хүнтэй бас цуг амьдарч байна. Үгүй, би мэдэхгүй, зүгээр таасан. Лаа юм уу? Би идчихлэх юм уу? Иддэг юм ч байх боломжтой. Э, зүгээр хуруугаар ингэж авд юм уу? Тийм. Юу юм болоо наа. За, бэлэн үү? Өөр асгаа. 1 2 3. Уруул өнгөлөгч за. Гэлэн пудрээ. Юу вэ? Тийм пудр мудр гээл юм. Wax stick. Тэр нэг юу юм? Үсээ ингээ wax даг байхгүй юу? Үсээ wax дах юм хэрэгтэй. Аа, тогтоох юм уу? Тийм, одоо октод чи нөгөө ингээд хичээлж дэлхийн тус хийдэг wax байхгүй юу? Wax. Би над ч гэсэн уруул өнгөлөх хүссэн шүү. За, 0 0 оноотой тэр. За, энэ хоёрын мэдлэг ер нь яг адилхан юм шүү дээ. Аа. Юу? Яй. За, энэ гэхдээ бас муу юм болов. Наас нөө юу вэ штэ? Шөнө хүн явж байгаа юм шиг гоц. А, энэ хамгаалтын хэрэгсэл. Карамбит. За. За, 2 3. Я. Хөмсөг ус засагч, хөмсөг огтлогч. Хөш мэрсэн шүү. Адилхан тийзтэй. Тийм, ер нь бол бэлгүүний их зөв. Үгүй, гэхдээ бас л ингэж зүсэж байгаас би зүсэх гэдэг үг санахгүй байсан. За, зөвшөөр 1-1 оноо за. Ер нь хийж болно. Үу нартай. А, юу авд юм уу? Аа. Ийм жижигхэн толь гэж байхгүй. Зэж диний юу юм бэ? Чи нартай мөрийн нартай fingerprint. Аа, finger. Юм зүсхэргүй юм те. Засчмааргүй юм те. Тийм хүнсний саманд юм уу? Нэт нэг самхаарч бай. Мэдэхгүй гэнэ. Баярлалаа. Баярлалаа тэгэл. Энийг энэ таглаа нэстэ те. Тийм байна. Тэгэхээр цэвэрхэн байх хэрэгтэй байна. Тийм байна. Тэр их эмзэг газраа түрхтнэ. Эмзэг. Халбага юм уу юм уу? Аа, байж. Хэцүү байна. За, яг юм За. Энэ юу юу? Үс хөмсөг зураас гаргадаг. Юу гэсэн юм? Ингээд үсмсээ ингэж нэг голоор ингэ зураас гаргадаг чи. Аа, сайн ч тий. Миний бол будаг халбагадад ашигладаг. За, хоёулаа буруу байлаа. Юу юм? Юу гэдэг? Нэг юм түрхэд ингээд хар батганууд нь ингээд зөөлрөнгүүт энийгээр ингээд хар батган ингэ шавт юм. Хатга шавдаг юм. Би сайн чи яалаа. Анх өмсгөө самбар. За, задлын үнэстэй. За. Хаж болдог юм биз наач. Харин тийм. За, нэг хэрэгтэй аюу харамлж өглөөд энэ. Тийм. Аа. Гэтэл үнэгүй шүү. Ийм хэлбэртэй. Таамаглаж байгаа мөн үү? Юу таамаглаж байгаа? За, нэг үнэ я. Бүү. Нүдний тусаагуур хоёулаа адилхан. Аа. Нүдний тусаагаар биш. Оо. Ер нь бол нүдэндээ хэрэглэдэг. За. Тэгээ яг яаж хэрэглэдэг гэдгийг тайлбарлаж Яаж байгаа. тусаас л ашиглана. Нүд рүүгээ шууд ингэж тусаагаад уу? Тийм. Үгүй. Хиймэл болно гэсэн. За, яг яаж хэрэглэнэ гэсэн үг? Би бол зүгээр линзээ хадгалахдаа ингэ дээр нь гоё тусаагаад тэгэнгүүт тэр нэг гоё болдог. За, биш. Чи өөр өөр solution. За, чиний Нүд би рүү тусаа. олж мэдсэн. А, тусаахгүй гэстэй. Өөр одоо нүд рүү яаж болдгийг. Нүд рүү яаж болох Нүд рүүгээ шууд тусааж болохгүй. Линзээ хийхийнхээ өмнө линзэн дээр тусаагаад тэгээд линзээ гэдэг. Тэгвэл линз нь ингээд нөгөө наалдахгүй, нүдэн дээр хэтэрхий наалдахгүй ингээд байлгаж. За 2 0 0. Хоёулаа нүдний тусаа. Наад чи бараг хийж мэдэхгүй байх ч гэсэн. Ерөнхий миний бодож байгаа үнэн үү? Чи яг юу бодоод байна? Тэр байна. Нэг хуглаа үзчихв нэг. За хогч шүү. За ойлгомжтой ямар ч төрхдөг юм. Тэгээ уруул үү, өмсөг үү, хамар нэнэх үү. Чайраа үүсгэгч. Гэрэл сүүдэр хамар өндөрлөг. Йоо. Ой за за. Мундаг та хоёр ч өстэй аймар лаг юу юм шүү. Тэр юу яг л адилхан байна. За, ар талыг харуулахгүй. Онгойлгомоор байна. Оо, ямар өмхий. Өмхий юм бэ? Баримны тос. Юу юм бэ? Хиймэл хиймэл нус. Тэг wax max шиг. Гэтэ ингээд яг нэг сонин ингээд нэг жижигхэн жижигхэн ингээд нэг хутгаж авсан. Чи таах юм уу тийм? Түрхүү. Ингэж аваад л түрхдэг гэсэн. Наач. За үнэхээр зүгээр шууд таас. За, Батга. Юу юу гэж байгаа? Өнгөлөн даллагч. Батганы өнгөлөн сэр юм аа. Тэгээд зэ. Тэгээд яа. Яа. Сэр гэж юу юм? За юу вэ гэдгийг мэдмээр юм уу? Энэ бааш тэ хөмсгний юм харандааны юм ар талаар нь аваад тэгээ хөмсгөө ингээд ер нь бол хөмсгөө ингээд хэлбэрт оруулдаг байхгүй юу? Хөмсгөө ингэж юм гэт юм болоо гэхээр одоо энэ би нөө дээшээ олоод юм мэдэхгүй. Ингэхээр ч одоо нэг муухай болно даа. Бодсохгүй. Тэгээ юу вэ? Үнэрлээ. Үу энэ ямар үнэрч сүүнэр. Ингээл ямар цэнг юм лээ. Энэ юу вэ? Юу вэ? Тийм мэдэхгүй. Lotion toner чийгшүүлэгч аа та мэддэг бүх үг. Одоо нүг чиний энийг үзүүлсэн шүү дээ энэ. Энийгээ түрхэд жоохон байлж чаа тэгээ энийгээр ингээд Toner биш үү? Биш. Lotion биш үү? Биш. Угаасаа зөвхөн мэддэг хүн. Яа. Чи оролдож үзэхгүй юм уу? Энэ гэхдээ яг хоёулын бодож байгаа юм уу эсвэл нэг өөр юм байгаа. Энэгээр одоо яг яадгийг нь бол мэдээд байна. Тэгэхээр яг юу хийдгийг нь бол Чи ямар зориултаар ашигладаг вэ? За тэрийг нь л баадыг бүр диваны талаас их дээр нь хэвтээд өгөх юм уу? Энэ бол бадыг ертөнц. We just live in. Цайруулагч пудр. Гэрэл сүүдэр уусгагч Баатар уусгагч. Яа, яа, билүүнээс мэддэг бүх үг. Яа. Аа мэддэг үстэй. Тэр нь угаасаа ойлгомжтой. Гэтэ яг ямар зориултаар ашигладаг юм? Гэрэл сүүдрээ ингээд уус. Цайруулах зорилгоор ашигладаг гэж бодсон юм. Би одоо гэрэл сүүдрээ уусгадаг гэж бодсон юм шүү дээ. Нөгөө ингээд тос авдаг нэг цаас байдаг шүү. Тэрний оронд ашигладаг байхгүй. Энийг түрхэж байгаа юм бол тосноо л олчихдог гэсэн. За тэнцчихлээ яг уу. Ойлгомжтой. Үнэртэй. Амар үнэртэй тийм. За. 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 1 2 3. Сормуус дэрвийлэгч хөмсөг сормуус зурдаг гинүү. Дэрвийлэгдэг л байхгүй юу? Тодруулдаг тэгээд бас. Аль нь хөмсгийн юм уу сормуус юм уу? Хоёулын зол шүү дээ ер нь бол. Юу тийм гэж байсан. Дэрвийлэгч гэж юу гэсэн юм? Сормуусаа ингээд дээш дэрвийлгээд ингээд тогтоогоод байгаа. Сормуусаа юу? Тийм. За буруу. Гүмбал буруу. За чи яадаг гинэ? Хөмсөг сормуусаа ингээд нэг тодруулдаг тэгээд ингээд гоё дээшлүүлдэг. Тодруулаад будна гэсэн үг юм. Гэтэ хөмсөг сормуусаа хоёулыг нийлж байгаа байхгүй юу? Яаж нэг Хоёулыг болохгүй мó энэ өөр чи. За хөмсөг тэгвэл за. За. Хөмсгөө ингээд гоё ингээд тэнгүүд гоё ингээд энэ ингээд нэг хэлбэрт ороод ингээд нэг гоё самнасан юм шиг самнадаг. Аа за зөв. Зөв үү? Нээрээ. Энэ хоёр чинь яг адилхан байхгүй юу? За адилхан. За бид Яг чи сориг хэрэгтэй ш. Зэн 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 зэн. Энэ юу вэ гэж. За миний болдог байгаа гэж. За баярлалаа. Яа. Баярлалаа. За, ингээд Билгүүнээ өнөөдрийн тэмцээнд хожлоо. Тэгээд дараагийнхаар билүү Гүмбогийн ертөнцөөр аялах болно. За, бади, баяртай гэж. Bye bye. Bye bye.